За, MS телевиз өнөөдрийн ярилцлагынхаа онцлог сэдвээр за өнгөрсөн жил нэлээд асуудал үүсгээд байсан тухайн үедээ бас үзэгч танд мэдээлэл олж очиж байсан биокомбинатыг тойрсон асуудлыг энэ удаа дахин сөхөж байна. Тэгэхээр бид биокомбинатын чанарын лабораторийн эрхлэгчээр ажиллаж байсан Захан Батыг студид ураад байгаа. Баяр хүргэе. Хүрцэн ирсэнд. За, ямар ч байсан өнөөдөр энэ асуудал дахиж сөхөгдлөө. Шалтгаан бас яг юу байв? Үзэгчтэй бас өнгөрсөн жилийн тэр асуудлыг бас нэг жоохон сөхөж одоо тайлбарлаж ярил. Энэ асуудал бол өнөөдөр сөхөгдлөө гэдэг маань одоо намжтсан байсан гэсэн үг шилдэ. Ягаад гэвэл энэ асуудлыг одоо мэрэгжлийн байгууллага дээр улс төрийн томилгоо явуулж, намын томилгоо явуулж, мэрэгжлийн бус хүнийг тавьсан талаар эсрүүлсэл явагдсан ахна. Тэгээд яг уу бид нар тэр хийх ёстой газар дээд удирдлагууд нь хүнсүүдэд ачих юм төр юм чоронд олон удаа шаардлага хангалттай мэдээлэл хөрвүүлж ирсэн. Энэ чинь үндсний аюулгүй байдалд охиролтой шүү. Одоо энэ биокомбинат гэдэг бол улсын онцгой объект. Одоо мал аж ахуйн Монголын хувьд бол энэ уулуурхаас илүү чухал юм шүү. Одоохондоо бол ер нь хүмүүс нэг анзаарахгүй байна. Гэдэг талаас нь төр өндөрлөгөө ч гэсэн бичсэн. Тэгээ энэ асуудлаар бид нар бас хүлээцтэй анцсан. Нэг хахтар тэмцээд орж хашгараад яг ер нь бол энэ хүн ажлаас 20 гаруй мэрэгчлэнийг алчсан. 20 гаруй мэрэгчлэлт нь бол дор ажил энэ хүн гэдэг маань бол батгдах гэж хүм шин захирал шин удирдлага тийм ээ 20 гаруй мэрэгчлэн доотлон 5 жил дээд талд нь 20 жил ажилласан хүмүүс ахна шүү дээ. Тэгээ ингээд гинтхэн мэрэгжлийн багийг алчглаа. Тэгээд энэ хүмүүс нь шүүхт гомдол гаргаад шүүхийн анхан шатны шүүх, нийслэлийн шүүхтэй шатны шүүхээс ингээд буцаад ажилд орох шийдвэр автсан байж байгаа. Гэхдээ энэ хүмүүс шүүхийн шийдвэрийг батгдах нь биелүүлэхгүй ингээд байж байна. Тэгээ бид нар нэг жоохон хүлээзэнсэн юм нь юу гэхээр үнэхээр энэ мэргэжлийн хяналтын одоо дараагийн шалгалтаар үйл ажиллагаа доголдожээ. Чанарын технологийн төвчлөөс болоод бүтээгдэхүүнүүд хологдоод олон юм одоо хөндлөнгөө лабораторийн дүнд тарсан байж байгаа шүү дээ. Тэгээ ийм их охирол амсчлаа. Түүхийд бүтээгдэхүүнийг ингээс асах цутгаж байна. Тэгээд санхүүгийн их зөрчлүүд байна. Инхлэр энэ хүнийг бол хариуцлага тооцох механизм бол байх байлгүй гэж найдажсэн. Тэгэхээр энэ хүн өөрөө яг мэрэгжлийн хүн мөн үү? Мэрэгжлийн хүн шүү дээ. Хаанаас яг тавьсан юм? Төр өмч хорооноос тавьсан. Тийм, төр өмч хорооноос тавьсан. Төр өмч хороо 2010 оны 11 сард анхны оролдох хийсэн шүү дээ. Тэгээд энэ үед нь бид нар тодорхой хууль журам зүйлүүдсэн тавиад энэ одоо сонгон шалгуулалт энэ төр байхгүй ирсэн. Бид нар хүлээж авах боломжгүй гэдэг буцааж ирсэн. Тэгээд буцаагаад сонгон шалгуулалт явуулсан нэрээр ахал хамгийн дөрөв нэг тавилт гаргаад ирсэн юм байна лээ. Тэгээд энэ дөр бол одоо нөгөө төрийн албаны зөвлөлөөс сонгон шалгуулалт явуудаг ёстой үстэй. А энэ төрийн эмчийн хороо үнсэдэж байгаа юм хоёр нийлээд сонгон шалгуулалт өөрөөсөө баг үрдүүлээд явуулсан. Ер нь бол төрийн эмч хороос ихэнх гүшүүд нь бүрдсэн баг байсан юм байна лээ. Төрийн албаны зөвлөлд бид нар хандаж үтсэн. Манай холбогдох асуудал биш гэсэн л хариу өгсөн л тоо. Уул нь бол төрийн эмчд үлдэр шүү дээ манайх. Тэгээд одоо өнөөдөр бол бид нар үнэхээр төр ажиллаа хийх бах. Хяналт шалгалтын байгууллага одоо хариуцлага тооцдог механизм байх байх гэж харж байтал ингээд тэгдэг юм байна. Одоо 20 гаруй цурал бүтээгдэхүүн 400 гаруй сая төгрөгийн бүтээгдэхүүнийг гологдуулчихад дээрэс нь энэ олон хүний хууль усаар халтчихад өнөөдөр өцөгдөр 5 сарын 1-ээс биокомбинат хаах шийдвэр гарсан байж байгаа шүү дээ. Үйл ажиллагаа зогсоо. Тэгээ энэ хүнд хариуцлага тооцдог юм байна. Тэгээ бид нэрийн талаар бас хүмүүст төргий. Дээрэс нь одоо үндэсний аюулгүй байдалд бас нэлээд аюултай байдал үүсчлээ шүү дээ. Тэр үе ярьсан дээр бурцлоз гэдэг өвчнөөс болоод олон мал хэл хайлаа. Баруун тамигт 110 гаруй мал 1000 мал хэл хайчиж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жил энэ жил энэ хаврал гэж ойлгож байна. Энэ өвөл гэж ойлгож байна. Тэгээд хамгийн ноцтой юм нь яг хөө тэр төл алдлаа, сүүц цагаа гэдэг алдлаа гэдгээс гадна хамгийн ноцтой юм малчид чинь тэр малтайгаа хавдчих харьцаж байгаа хүмүүс чинь шууд хавтлаар тэр зоноос өвчин бурцлоз насан туршдаа одоо тахир дутуу болгож магадгүй юм их архаг халдварт өвчин шүү дээ. Энийг авсан байх магадлал бүр мөрчлээ. Энийг одоо анхаарч үзээ та нар одоо юу гэдгийг тэр хариуцах хөстө хяналтын байгууллагууд нь өмчийн хувьд харьяалдаг төрийн өмчийн хороо мэрэгжлийн хувьд удирдах хөстө яамаа энэ асуудал дээр ямар байр суурьтай байгаа юм бэ гэдгийг үзэхээр үнэндээ ямар төрөвтэй байр суурь байхгүй тэрийг тариалах тооцох байгаа учраас бид нар ахаад энэ бүх процессыг иргэн сануулж энэ бол бүгд баримтаар нотлогдчихсан зүйлүүд шүү дээ. Тэгэхээр би бас ингэж бодоод байна л да. За удирдлага ингээд мэрэгжлийн бус хүн байдсан байж тэрний доор ажиллаж байгаа хүмүүс та бүгд бол мэдээж мэрэгжлийн улс удсаа сая өсөлдөө шүү дээ. Бараг 20 30 жил ажилласан уу. Үнэхээр сэтгэл гаргаад ингээд тэр асуудал дээр ороод утгалдаад ажиллаад ингээд явах боломж байгаагүй юм уу? Энэ бол бас хүмүүсийн хаст тавьдаг асуудал. Бид нар бол
тэр түрүүн хэллээ 10 оны 11 сард эхний эсэргүүцэж исэн боловч 11 оны 7 сард ингээд тэр хүний хүчээр томилчлаа шүү дээ. За тэгээд томилхлоор бид нар одоо төрийн шийдвэр одоо яг нэг удаа төхлөөцтэй хандчаа. Тэр шүүхэд хандсан бол сонгон шалгуултанд оролцсон өрсөлдөгч нь шүүхэд хандсан юм лээ. Одоо дотор нь ажиллаж байгаа жирийн мэрэгчлүүд бол хамтарч ажиллаж үтсэн шүү дээ. 7 сарын 7-оноос 9 сарын 14 хүртэл. Тэгээд энэ хугацаанд энэ хүн чинь ирчихэд бас улсын мөнгөний хувийн компани шиг санаад тендерийн хууль гэж бүх юм чинь тусгаж журмаар төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажиллуулж худалдаж авчих тендер зохицуулчих хэвээр шүү дээ. Тэгэхгүйгээр шууд гэрээ явуулаад 283.9 сая төгрөгөөр хувийн компанид очиж өөрөө очиж гэрээ байгуулчихлаа. Тэгэхээр эн чинь ямар нэг тийм хэл ахуулын чинь маш их сонирхлын юм зөрчил явагдаж байгаа юм биш үү гэд. Дээш нь бас бид нар хэллээ. Төрийн өмч орон жилээ яамдан жилээ. Мөн энэ хүн тэр 10 онд 11 сард буцааж ирсэн эрэгт нь эсрүүцэд үг хэлж ирсэн хүмүүсийг шууд ажлын байран дээр дамталж эхэлчих. Та нар ажлаа салахт хөрөлтлөө өөртөө бичиж гээд гараа. Эсвэл чи тушаал борч ажил, цэх эрхлэгчээр ажил олохгүй юм аа. За эсвэл тэр захилын хууль ус томилгоо хууль ус үйл ажиллагааг та нар юу яриад байгаа? Юу ч хийжсэн та нар дугаалчих хэст. Би энэ үйл ажиллагаа энэ юу их миний эрх мэтлийн асуудал. Тэр нь хуулиас гадуур юм ярьж хэсэлтэй. Тэгээ бид нар энийг нь бас шууд ажиллаа хэд юу гэж явах уу? Төрийн өмч ороон түнсэд ажих юмд 2011 оны 7 сар, 8 сар, 9 сар тэд хүмүүдэд бичиг өргөсөн. Та нар энд хяналт тавиач. Энэ хүндээ хуулийн хүлээс үргээ биелүүлж, энэ хүний үйл ажиллагаанд хяналт тавиад үн зөвийг тогтооч өгч. Гэв ичлэр ямар ч тийм одоо юу гэдгийг хүнд суртлын аппарат нь ингээд хөдөлж өгдөг. Тэгээ бид нар 9 сарын 5-наас эхлээд суулт зарлаад уулын шалгалт оруулсан шүү дээ. Гэтэл нөгөө шалгалтанд нь бол бас их том шалгалт. Төрийн өмч хорооны дарга хүнс үдэжчих төрийн нарийн бичгийн дарын дарга хоёрын хамтарсан тушаалаар холбогдох бүх байгууллага юм. Жишээ нь мэрэгжлийн хяналтын газар, хүнс үдэжчих юм, мал эмнэлэг үржлийн газар, мал эмнэлгийн хүрээлэн, мал эмнэлгийн сорилт баталгаажуулалтын улсын лаборатори гэх мэт юм 11 хүний бүрэлдэхүнтэй баг очиж ажиллаад тэр хууль бусаар буюу одоо тендергүйгээр бараа материал судалж авах гэрээ байгуулсан байна. За тушаал шийдвэр нь хуулийн үндэслэлгүй гарчээ гэдэг юмнуудаа болон тогтоочсон. Тэгээ эргээд тэрийг төрийн өмч ороогоор авчилцээд энэ үндэ хариуцлага тооцох хэрэгтэй байтал одоо болтол байхгүй. Тэрсэндээ дарагдчих чадах юм. Тэр даргаыг тавьсан газар руу эргээд гомдол гаргаад ингэж цаг барж яхаар хуулийн байгууллага таньч болоо юм уу? За цаая та хэллээ шүү дээ. Тендер бодлоо байж магадгүй гэж. Хэрвээ боломжтой бол тэр баримтуудыг гаргаад шүүхэд таньч болоо уу хуулийн байгууллагад? Тэр баримтуудыг нэгэнт тогтооцсон байж байгаа шүү дээ. Нэг мэрэгжлийн хяналтын газар ч гэсэн энэ бүтээгдэхүүний гологдол болцсон байж байгааг хууль бас хөрөнгө зарцуулалтад дэр мэн гаргаад ирсэн байж байгаа. Тэгээ энд нь бол хууль хяналтын байгууллагт бол бас хандаж үтсэн. Тэгээд одоо бас хөгжихгүй юм байна. Тэгээд ялангуяа хамгуул дүүргийн шүүх цагтаа бол их эргэлзээтэй газар болчиход байгаа. Тэр батгт гэдэг хүмүүс маань хамгуул дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч Монгол Ардын намын гишүүн. Монгол Ардын намын баг хурлын гишүүн. Одоо хүмүүсээс авсан мэдээлэлэр бол намдаа их хэмжээний ханд өргөсөн байна лээ. Тэгээ хан улс дүргийн шүүхтэр цагтаа дээр бүр дотор нь ажиллаж ирсэн. Одоо бидний ингээд халагдсан байгаа мэрэгчлүүдийн эрүүг хэрэгүүлсэн. Захиалгах төрөг. 2009-10 онд үйлдвэрлээд гаргагдаад чанарын лабораториор шалгагдаад дүгнэлтийнхэн дага мал эмнэлгийн хэрэгцээ нийлүүлэгдээд дуусаад хугацаа дууссан вакциныг 2011 онд энэ хүмүүс стандартын шаардлагагүй вакцины үйлдвэрлсэн байна. Энийг шалгана уу гэдээ хан улс дүргийн цагтаа харин нөгөө бидний чинь эрүүг хэрэгүүлсүүлээ шалгуулаад. Тэг ингээд олон сар байгаад байдаг. Бид нар ч одоо гемт хэрэгт юм бол гемт хэрэгэн бүрэлдэхүүн байна уу шалгаж өгөөч гэдээ очихлаэр ганц нэг юм асуучиад ерөөсөд дуутдаг. Ингээ хэрэгтэн гэдэг байдаг. Нөгөө батгт гэдэг захилт маань хэвэл мэдээлэл дээр бидний эрүүг гемт хэрэгтэн гэж яриад байдаг. Тэгээ бид нар сүүлд бүр аргаад дахиад очилоо. Хан улс дүргийн мөрдөн байцагч нар өө албан тушаалын хэрэг байж магадгүй гэдээ бид нар авилгатай тэмцэх газар хилжилчихсэн гэж сууч. Тэгээ авилгатай тэмцэх газар нь дахиад хэдэн сар байлгажгаад за энд гемт хэрэгэн шинж алгаа гэдэг буцаад хан улс дүргэн бол хан улс дүргэн ахаа шийдчихдэг ингээл ийм их байтал. Харин бүр бид нэр шүүх цагтаагад хандаж асуулыг шийдвэрлэхгүй шин нөгөө талаас ингээд шүүх цагтаа прокурор байгуулгыг жирийн одоо мэрэгчлүүдийг дамтлах хэрэгсэл болгож чад. Тэгээ бид нар үнэхээр одоо юу гэдгийг энэ төрийг бас нэг яахан одоо ер нь их л шүүмжлэх юм бид нар бас арай ч ийм болчихоогүй байлгүй дээ. Хэвлэл мэдээлэлээр яриад байгаа шиг ийм болчихоогүй байлгүй дээ гэж бодсон чинь хэцүү болсон юм байна. Бохирдсан юм байна. Тэгэхээр одоо дараагийн алхмуудыг ер нь юу гэж харж байна? Өнөөдөр сэвлэх урал хэлээ штэ. Дараагийн алхмуудыг бол бид нар
За ямар ч байсан үйлдвэрийг бол хаах шийдвэр нь гарсан юм байна. Төрийн өмчийн хороонд тэрнийг нь бичгээр хүлээгээд автсан. Тэр үйлдвэр өнөөдөр хаагдах бах. Тэгээд хаагдахлаар улсын захиалгатай вакцин бэлтгэмлүүдийг энэ жил бол бүрэн гүйцний илүү чадах нь тодорхой болчихлоо. Инхлээр ямар нэг хариуцлага тооцдог механизм ажиллаад үнэхээр үн зүйн тогтоогоод ажлаа суулгасаар халагдсан хүмүүсийг буцааж аваад тэр хууль сүл ажиллагаасан захиалтад хариуцлага тооцох юм бол одоо бид нар одоо заавал тэгж нэг тийм тэмцээд одоо юу гэдгийг дараагийн шатны хувц хэлбэр орно энэ төрөйг шаардлах. А гэтэл төр ажиллаа хийхгүй үнэхээр нүджихгүй царайлаад ингээд байх юм бол бид нар дараагийн шатны тэмцлүүд суулчихсаал өсөлтөнд зарлах хэмжээнд хүртэл тэмцэл үргэлжлэнтэй. А одоо энэ даргаар ажиллаж байгаа хүн Монгол Ардын намын гишүүн гэлээ штэ. Одоо биоканец чинь төрийн байгууллага. Төрийн байгууллага. Төрийн байгууллага аж ахуйн тооцоолт үйлдвэрийн газар гэж. Тэгэхээр нөгөө төрийн байгууллагад ажиллаж байгаа нөгөө нам бус байна гэсэн зүйл үед багцтай байгаа тийм ээ. Гэтэл төрийн одоо төрийн албаны зөвлөлд бид нар энэ томилготой холбоод асуудал тавьхлаар энэ статусаар бол танах юу юм байна. Төрийн албаагч танад нэг жалгаа. Төрийн албаагч биш юм ээ гэсэн хариугчгээд байгаа. Тийм хоёрын донд гурвын донд ирлизм болчиход байна шүү дээ. Уг нь бол та төрийн шалгалт гэдэг юм уу? Яг төрийн албаагч гэдэг ийм статустай юу юм байхгүй. Юм байхгүй. Тэр бол үлэмдэн гэрээр ажилладаг. Зүгээр захирал нь бол хуучин төрийн бол орнот төмчийн тухай хууль дээр захирал нь төрийн албаагч байна гэсэн заалтаа өгдөг байсан. Тэгэхээр тэр нь бас эргэлзээтэй заалт юм. Төрийн албан тухай хууль гэсэн бас хүчингүй болцсон юм шиг байлаа. Тэгэхээр төрийн бол орнот төмчийн тухай хууль шүү дээ. За яг энэ маргаан бол одоо ингээд цааш магадгүй үргэлжлэх юм шиг байна. Эргээд нөгөө үр дүн хохирч байгаа зүйл маань бол энэ нөгөө малч дээр л буугаад ах шүү дээ. Тийм малч дээр бууж байгаа. Тэгээд бүр төрийн аппаратаараа энийг дарах талын компанид ажил явуулаад ах шиг байлээ л дээ. Тэгээд малчт маань бол одоо гомдлоо